Авхгүй Японы алдарт бурбон шигтлаад нэг медик баг. Тэгвэл бурбон брендийн жигнэмүүд манад аль хэдийн ороод ирчихсэн доот талын дэлгүүрт заргалаад эхэлсэн байна. Амт чанарын хувьд үнэхээр тасарсан хизээч мартагтааггүй нэг тийм дурсамж сэтгэлд үлдсэн. Заасан ямар ч асуу хойч юм байх. Ороод ирсэн байна лээ. Манайхан нэг амтлаад үзээрэй. Японы жигнэмэг ба Амброст бурбон. Тэгэх сэвэцэнүү та бүхэнд энэ өдөр минь дих хүргий. Амарч channel тамир Өнөөдөр та бүхэнд зориулж миний арих Canon bol 2000 хэдэн онч телед нэгтэй хийжсэн Ferdinand хэмээх хинэдмийн хөглөлийн кино байна. Надад маш их таалагддаг кино болохор та бүхэнд бас таалагдана гэж найдаж байна. Ингээд shot Canon дорцооё. За Сеньор Моронигийн спанд байр д бухын фермийг бидэнд оруулдаг. Аа бухын ферм гэдэг нь болохоор нөгөө нэг карита гэдгээр бухын тулаанд зориулж одоо ир хүрнүүдийг ингэж үржүүлж, тэмцэн зориулж, нөгөө багаас нь тугал оохаас нь эхлээд ийм үржүүлдэг газрын мэл. Тэгээд тэнд болохоор манай гол Баатар Фердинанд амьдэрдэг. Аа Фердинанд аавтаага зүг амьдэрдэг тэнд нөгөө зөндөө олон бухнууд баг. Тэгээ зөндөө олон бухнууд нөгөө жижиг гэн бухнууд ч хоорондоо хоорондоо хөшрөлдөөл нөгөө хин хинээсээ илүү гарахуу. Юу нь бол тэдний мөрөөдөл амьдрлын гол зорилго нь болохоор нөгөө Карида гэдгээр тэмцээн дөрлцөж буухийн тулаанд тадуурыг ялж Карида тэмцээнд тэмцээний авраг болоод дөхөн өгтлээ амьдрлынхаа туршид хаа шиг амьдрна гэж энэ бухнууд маань бодож явд юм байна. А тэгсэн чинь манай Фердинанд болохоор шал өөр үзэлтэй. Байгаль тайртай, цэцэгн тайртай, цэцэг усалдаг. Ерөөсөө тийм нөгөө бухийн тулаанаас холоор аагаач барыг ойлготгоо тимхөгтөдэй байна л. Тгээ ярэв байжсэн чинь матадор ирээд дараа чин тэмцээндээ бух сонхохоор ирд. А тэрэн гаргаж ирээд хооронд нь туллуулдаад Фердинанд яав гээд ирсэн матадорн дараагийнхаа тэмцээнд сонгогд. За тэгээд хүү Аавтаа уулзаад яриад байжсэн чинь манай Фердинанд ерөөсөө энэ тэмцээнийг нь ойлготгүй гэнэ. Шал өөр хэмээ ихтэй хүн байгаа tochгүй. Бух хүн гэнэ, бух. Аавтаа ярьжгааад яваа би энэ тэмцээнд ялж малахыг ерөөсөө тэмцээнд ялаад ингэ ялагч аврах болохыг ерөөсөө ойлгохгүй байна. Зүгээр тэмцээнд ялах гуугар эндээ ингээ гоё амтэрлийн сайн сайх нэг мэдрээд амдэрлоос таашаал аваад амьдрч болтгоо юм аа гэсэн чи аав нөрхий минийхүү том болоо гээнаа одоохон дооч жоох юм байна аа амдэрлэлээр амдэрлэлэрх бүх зүйлс чиний хүслээр одоо шийдэгддэг юм аа минийхүү том болоод энийг ойлгоно гэв аав нөгөө бүхэн төвцэн дэрэг яогддаг тэгээд орой болоод яа гэхлээр зааж араах чадрын хэжлигч 1xbad Та бүхэн бичлэгийн дор байрлах link-эр ороод бүртгүүлэх хэсэгт даран амар хийсэн миний нэрийг промокод хэсэгт хийж бүртгүүлвэл хасны deposit-ноо 100% бонус авах боломжтой. Промокодг бүртгүүлэхэд 410,000 төгрөгийн бонус авдаг бол миний нэрийг хийснээр хэдэн төгрөг хийсэн түүнийг бонуснт авна гэсэн. За ингэ бүгд ээ кинод орцгоо. Манай хүн ч тэгээд аавыгаа ялагч болоод эргэж ирнэ гэж найдсан харцаар хүлэн. Өөрөө олсон чинь яасан бэ гэсэн чинь нөгөө бүхний төв зэнэс аав нэргийж ирв. Тэмцээндээ ялагдсан. Аав ирэх үг тэмээд манай Фердинанд айсан да нөгөө Фермеси гараа зөхт тачт. Тэгээ гараа зөхт тажгаа нөгөө тентхээ хамгаалагч ч гисэн. Фердинантыг хараад араас нөхөөд явж исэн чинь цаар хайжуултны гал дэрэг явж аваад ард тогххой. Явж байгаа гал дэргийг дэмжиж суугаад манай хүн тэгээд явж байгаа дараг модд тэнд муугаа үлдчихтийн гал дэрэгнээс харахууд гүйжгаад гинт үсэн ч нөгөө нэг ангал руу онцтойх байхгүй. Ху алдчих. Тэгээд өглөө болсон. Айлхаашаа сэрдэг вэ? Яасан ч нэг өхөн хаалга нонгоолоо, жихэн дээр цэцэг хатхцсан. Үсэн дээр цэцэг хатхцсан. Амар хөөрхөн өх оорч ярил. Намайг Нина гэдэг гэж өөрийгөө танилцуулаад. Тэгээд Фердинанд гараал гадах талбайгаа ингээл харс. Яг мөрөдлийнх нь хүсч юудаг амдэрлийнх нь хөв маяг тент ингээд байж дээ. Иргэн тойрон цэцэгтэй. Тэгээл Ай ю тайв ямар гоё газар ирсэн юм бэ? Ненатай, Аавтай, Пако гэд н хаот. Хөдөнд натгээд тэнд амдртай. Тэгээ цаагийн хугацаа өнгөрөх юм ирэхээр манай маангар том бухуулдаг хөхгүй. Маангар том бухуул. Ай ю сайн найзууд олцсон тэнтгэн бүх амьдртай. Найзэн зөвхөрлөө амьдрлаас жинхэн таашаал аваал үнэн гоё амьдэрч дээ. Тэгээ дึกжсэн чинь нэг гоо хотод юу болж цэцгийн баяр болдог wkhoy хотод нэг гоо бүх юм аа цэцгээр аюу хүрэлүүлээл бүчээл цэцгийн баярт би өнөөдөр хот яв хот цэцгийн баярт оролцсон энэ хот өөр өнөөдөр өн гоё байна гэж тэгээвэйжсэн чи аа минийхөө Фердинанд энэ жил цэцгийн баярт явж болохгүй ягаад гэвэл тэр одоо ингээм том бугуулцсан өөр ийм хөөрхөн жижиг кохн тэгээд ийм том бугтаг уулцсан явьж хат хүмүүс айгаа тэгээ минийхөө Юу хитэл болохгүй гэж хэлдэг байхгүй. Докторыгоос сэтгэл санааг тайвшруулаад Паког энэ Хогны Фердинанди оронд ав авчих. Тэгээ манаа муу үлдээл бүр гутарцсан сэтгэл санаагаа явах арга хай таагаал бүр нэг тийм үздэг юу өдөрт штэ нөгөө одоо жишээ нь энэ дэр гардаг байхгүй. Энэ алим моднос унах бол энэ апельсин ч юм уу. Энэ апельсин намайг 3 доллараар моднос унахгүй би хот руу зисхийн байрт оролцоор явна гэж хэлдэг байхгүй. Тэгсэн чинь нөгөөтгэн унц. Энд дахианы үүндэг. Тэгтээх намайг 5 тоолын дотор гарч ирэхгүй бол би хот руу зисхийн ойч юун гэдэг тэгсэн чинь дахианы хон өндөгнөөс дигдэгэнч гар чигээд модноос нь аписин чунаа манаа өнөө ихээд л цаанаасаа итгэе яваа гэж хэлээд. Тэгсэн чигсэн манаа өн ихээр явахыг хүсэж байгаа болохоор цэцгийн баяр лу ганзаар анууцаар явчтай. Пертдинат чи нөгөө аамар цэцгийн дуртай ихгүй. Тэгээ хотод очиход цэцэг үнэрлээ л аамар гоё явжгаа нөгөө идснэ хараад нэг авто цог хараад явчихсан аа. Нөгөө санаанд гоё юу дотор нөгөө өйлгцэн байгаа ховцсон толгоор орооцолчтойг ихгүй. Яг хүндэ орооцсон гэдгийг мэдчихэе. Тэгээ орооцсон гэдгий ша цэцгэн дээр нөгөө зүгний юу вэ шүү дээ зүгний бүксэнтэй дэйтиг нөгөө хатхуур зүг шүү дээ тэрэн дээр очих соочдаг ахгүй тэгээ амар өвдөд ядчихт нуурталт нуултсан байсан хувцсууд нь эвер дээр н ингээд дохогдоод нүдийг хаачихдаг ахгүй сандраал ү амт юм чи сандраал тэрнгээр чинхэн годом чиийг чинхэн төв ээ жалт н хүмүүс ойлгохгүй ш сандарцсан бух айсанда энэ хавирхийг үмэлэтэйн гэж ойлгохгүй гоор ууралцсан бух энэ хавирхийг сандаагаат ээ тэгж ойлгоод хүмүүс цагтаа нар ирээд манай хүний ачаад ачааны машинт хийгээд Тэгээ нөгөө машинд нээгээс салаад нэлээд хоол замд ингээл явж исэн чинь явж явж гал нэг газар ирдэг аахгүй. Тэгээ ирсэн чинь гадаа нэг хөшөө байна. Нэг маангар танил хөшөө ингээл хараад тийм чинь нөгөө багада аавтаа зүг амдирч исэн. Синиор мөриний бухын ферм Аватарт. Ямар газар гэдгийг мэддик болохоор амар сандраал уурлаал юунаас машиныхаа бүхүүнээс гарахгүй гэл нөгөө тэндээс зүгтаах гал тийм өүмүүлж исэн чинь тайвшируулахч гэх юм ямаар хүрлээ тийм аахгүй. ний яма ороо лоддөгхө тайшрилдэг гэж тайшрулах гэдэг нөгөө ямагын хараа фердинанд бүр тайшрихгүй тэндээсээ шууд армаар санагдаад амар хурртаа нөгөө ч тэндээс гарчдаг ихгүй Тэгээ нөгөө Яманаас гоод Фердинанд надад туслаач энддээс ороход надад туслаач гэх тэгсэн чинь нөгөө Яма эсэргээр Фердинандыг нөгөө арай өөрөөр ойлгов. Би хизээч багш байгагүй л тэгээ тэгдэх юм уу? Би хизээч юм Каридагийн бухны багш байгагүй гэхдээ энэ бол надад үнэхээр нэр төрөө өгөн би ч аа шав байлгаж явлаа. Алаа гэж хэлээ тэгээд ячт. Багш байлч тий энэ хоёр. Энэ хоёр багш болоод нэг өрөө нөгөө нэг нөгөө сараалж нэмэр. Тэ сараалж ороод ирэхэд нөгөө тэнд байгаа бухнуудтай яасан чинь цуг амдиржсэн тууглууд нь том болцсон том бухнууд олцсон тэрний хүлээж одоо за юу вэ тгш өгшөөгөө хүлээж авт. Нэг нь дурггүй энэ нөгөө энэ сайл юу гэдэг вэ нөгөө манай фердинанд магаар дурггүй. Цэ надад аавч гэсэн сайл юугийн аав таас хүндэлц үзэлцдэг гэсэн юм байна. Зал байх таар. Яг ихэд дурггүй. Манай фердинад ихтэй нэг эргэн тойроныхон доо ингээд дуртаа дурггүй ялгаад хэдэг буух биш байхгүй. А сайл юу л зүгээр өөр өрсөлдөгч гэж хараал ингээд нөгөө тхийг өдөл гэдэг. За тэгээ маргааш өдөр болоод синьор моренигийн буухын фермд ингээд алдартай матадор хамгийн сүүлд жих ха тулааны хийх гэ төх. Мангар дэгжин аамар улаан кадилак модельлэг төв амттай гар мар мэд. Тийм ерөөхдөө тийм эйг өндөртэй нөхөр орчих. Тэгэд нөгөө бухнуудаа синьор мөрийн очин матадор тааруулна гээд тулааны талбарлаг уу гаргад гоххой. Нөгөө үед чинь яг та өөрийнхөө нэг чадврыг харуулах гал аамар хүчтэй үүжтэй. Юу хүм мөргөл хоорондоо мөргөлдөв байжсэн чинь Фердинанд ерөөсө ятчих гоххой. Уул нь бол тэр дундаа нөгөө нэг аамар том биетэ бух байгаад байдаг. Дэгтэй нөгөө нэг ямар тулаанч тийм юу гаргадгуй. Тулаанч цан чанар гаргадгүйх байхгүй. Матадор я тулдахгүй болохоор тэндээс өөр хараад ахвар бух байхгүй на гэх яг явах гэж ди явахчээсэн чинь мөрөнэн хүн фермээ эзэн та на дахиад нөхөд төр байгаад Фандантийн тонод манай бухнууд нэг тендендээс нь хараад үзээч гэж санал тавьсанаар нөгөөдөгч хонхоор ортолчих. За тэгээ Фердинанд нөгөө сарвчнтаа ород ирсэн чинь цуг өссөн нөгөө цуг байдаг бухнууд нь чи бидний нүдний болоо болоо. Бид нар энэ тэмцээнд лоорохын тулд ингэж бэлтгийгдэж ингэж амжилт дэг чи бидрэс хиний цонгсоггүй чамаас болоо тэгээ дуурал. Тэгээ Маргалтаа байжсэн чинь гинт гадаа чимээ гарахаар бүгд дээрээ гараад хардаг. Гуапо гэдэг жоохон аим хатуу том биет юм өртлөө жоохон аим хатуу юм бухад өгөхгүй тэгээд тэр би одоо тулаанд оролцохгүй өөр газар явлаа баяртай сайн суудаач яа гэхэд хөдөлсөн чинь нөгөө махны үлтрлөө аваа явуулчих тийм нөгөөд нь хөөрх юм мэдхгүй машиндас уу яваатсан а нөгөө уднаас наарав тэгээд тэр хүн тэнд ярилцаад өнгөрөв энэний дараа нөгөө валентагээд фердинанд амар дурггүй бүх фердинанд тандаад ээлдэх хвьгүй чи нэг бол тулаанд оролцсон нэг бол махны ферм лү квабогийн араас явсан одоо энд өнөөдрөөс эхлээд өнөөдрөөс эхлэх гэж одоо энд ер нь бол ийм дүрмтэд толсон гэхэ Тэр энэ тэлдэг байхгүй. Бухнууд ч нугасаа ийм шалтгаантай, ийм ийм. Манай Ferdinand ер нь ойлгоо. За энд ер нь удаан ингэж тулдахгүй байвал маханд явах юм байна та. Инжини өхөр болох юм байна та гэж ойлгоо. Тэгээ манай орой олол нөгөө сар мар хараал. Нөгөө фермдээ байж байгаа. Ферми ха нари хаан цаохор. Өмнө нөгөө Nina та, Nina гент яаж амьдэрч исэн. Тэр гой ууйе дурсаал. Тэгээ байжсна гинт эндээс ормоор байна гэж хэлдэг ихгүйх байхгүй нөгөө Lupo гээд нөгөө ямаан да. Ямаан да. Ямаан авсан чинь ёо би эндээс хашаач явахгүй юм Ямаан юу өсө хайртай нэг ч амтан байтггүй хүн ч ямаг хайрлагдгүй гэдгсэн чинь яг байдаг нэг гозра хилээд ниногийн гэрээ хилээд тэнд ямар ч амтан хүний хайр энгэрлийг хүртэхгүй тэгж амьдэрдэг хойлоо цогта явцгаа ятэлдэг хөхгүй. Тэгээ нөгөө луп бач зөвшөөрөөд, тэгээ нөгөө хэр чин тенттэйг нөгөө нэг ийм зара мара жижигсэж жижигсэж гээд жижигэв тута өөрсдөөгөө талд оруулаад тэгээд орхор болдог хөхгүй. Зараанууд нь тентгийн хаалганыхн цаож можиг хэвтгэд туслаад гардгийг өрөөнөөс гарддаг хөхгүй. Тэгээ өрөөнөөс гараал явж исэн чинь яг нөгөө нь тэндээс гардаг хаалхан яг тэдний нөгөө нэг зочны өрөөгөөр дамжиж гардаг хаалга. Заавал нөгөө байшин дотор гардаг хаалгааж дараад манай хөр ингээл гараал явж исэн чинь том өрөнд баахан бух үлгцсэн эвэрнүүд хэжидэг аахгүй юу? Шүү эвэрнүүд вэ гэвэл төхөж очил нөгөө Фердинанд ч очил гайхаа харсэн чинь аавынхын зураг муу заг байгаа л ерөөхдөө ойлгох. Энэ Кариданаас хинч амьд бухуул эргэж ирдэг юм байна аа. Ялагч гэж бол ялагч бол ганцхан хүн байдгиймэ. Тэр нь бол хүн матадор Аа, боох болохоор хизэж амт эргэж ирдг хүм байна. Тэгээд тэрийг ойлгоод. Тэгж ойлгон гуйта манаахан гацаараа тэндээс цугтах болоод эргэж найзууд дээр очиод тэнд байгаа бухнууд дээр очиод тэдтэртэй ингээд цуг явахар шийддэг. Өхгүй тэднийхээ бас нөгөө нэ. нэг цуг амдруулах гад. Уусаал өх юм. Нэг бол тулааны залбар дээр өхөн эсвэл махны фэрэмд очиод өвлийн хичинд ягна гэдгийг мэдчихэе болохоор Манаа нэг нэг найзуудтай аврах гээд тэргээд очтыг. Тэгээ эргэж очоод байжсэн чинь нэг Valenটাই чи Ferdinandтэй сүргөөчлөлтөөд амар уурлал би эндээс явахгүй. Чиний ярьж байгаа чи худлаа модлаа гэж хэлээд. Тэгээ Ferdinandтэй яаж байгаа чи би тулцд, тулдах гээд нэг талбарлуу гараад хэв. Valenтин жижигэн битэв шүү. Ferdinand чи мангар том бидээ. Тэгснэ тулдахгүй. Яалчгүй нөгөө чиг гүжрээл мөргсөн чи манаа он мөргөлдөөл хажуу тишээ нэг дарсэн чин Valenтиг хөвөр хогорчдөг. Валентайг өөр хугарал байжсэн чинь нөгөө L Primero гээд хамгийн сүүлийнхээ тулааныг хийх гэж байгаа Матадор хараа цогсчээ. За энэ бүх угаасаал амар бухууд би энийг сонглоо гэдээ нөгөө мөрөнөд тэлжидэх. Тэгээ Валентайр нь тэр өрөө нь шууд махны ферм л очиг. Тэгээ нөгөө хэдэн сандрал за Валентайж яваад өглөө, Guapach явчихлоо. Бид чинь юу нэг айдлах юм байна дөө гэж сэтг их санаагаар ундаг ахгүй. Тэгсэн чинь Фердинанд ёо яагаад ууса яаж орох арга мэдтсэн юм чинь ганцаараа орох байсан ч гэсэн орохгүй а тэнд байгаа бухнуудаа аваад махны ферм дээр байгаа Go Apex Valorant 2-ыг очиж аврахаар махны бэр билээ очилтэй. Тэнд очиод нүлээ юм болж байгаа бүр амар олон сааттай тулгарч байгаа. Махны бэрм төрс нэгөө хоёр гаргаж аваад үлцэгтэй нийлээд нөгөө үхэр ачиж явдаг, бухачиж явдаг том машин да. Бүгдийг жигчээд манаа төмөр замын багцал руу яадаг, ихэнх нөгөө нэг бацаа багта багцал дэрэс орогчисэн штэй. Хичээний галт тэрэгний цуугаа замаараа нэг тууламуулаа жижиг жижиг бүх жижиг камтд цуглуулж аваад багцал руу. Нөгөө үдэн чи араас нөгөөг бол хотын гудамжиар бур маанр том том бухнууд. Гүсэр бол багцал дэр очиод нөгөө найзуудынхаа вагоны чиглэгийн цу гэнт очоо гэж хэлээл өөр бүрэгдэт үлтч лупотойсог энэ артурн пако нөгөө зургт үзэж байгаа зургтэн мэдээгээр хотын төвөөр гү үзэж байгаа зүгтж байгаа бухнуудыг хараад нөгөө эзэндээ хэлээд эзэн зургт үзээ за яг нөгөө мана фердинанд яаж чинь нөгөө нэнгээ ав очнод дагуулад фердинанд нөгөө тулаа икч байгаа газар машинтаа очдөг ахгүй тэгэл очоол яг очх ууяар нөгөө нэг эль примэр фердинад хоёрын тулаа эхэлдэг ахгүй тулаа эхлээн тулааны талбарт гараад мана фердинад угаас өхөн гэдэг мэдж байгаа штэ амар айгаал тэгэл лупо нөгөө зөвл амарч байсан яалахгүй д үзэрээ гээл. Тэгэл тула эхэлт. Эл Прэмиэр уч талбарт гарч ирнэ Фердинанд гарч ирнэ. Тэгэл хоёр талаас нь үзээл. Байджсэн чи Фердинанд чугш нэг тула маллаа дөнгөөр орж байгаагүй штэ. Мэдхгүй. Тэгээ зүгээр зохсоод л. Тэгээ зүгээр зохсоод л чи нөгөө Эл Прэмиэр туслахудаа л удаал уурын хөөрөх гээл. Байджсэн чи. Нөгөө Матадорын хэн улаан даав өдөж штэ. Даав Фердинандын Юунд орооцлч тэр өврөнд нь орооцлчдаг аахгүй би тэг яг нэг хүмүүс арахтаа болохоор матадор бох хоёрын байран солигдсон. Бух нь улаан даавуу барьж гүгээд матадор нь болохоор нөгөө бухны орон улаан даавуурын дээрээд тэмэрхүү инеэдтээ юм болдог аахгүй хүмүүс бас ингэ хөгжөөд инеэлтээ ерөөхдөө нөгөө эль примерочт хамгийн сүүлийнхээ тулааны хийж байгаа бух чинь нөгөө матадоргоор олон нийтэнд дэрэмцлээд байгаа юм шиг матадорт санагддаг аахгүй тэгээд манаа уурлахч жүрэл сэлэн баярад сэлэн баяж гэж тэгээд нөгөө шарахтуулда штэй шарахту хүр дээр нөгдчихгээ зоогдоод үлдчихдэг хөөхтэй үлддэл ингэ бежс на я нөгөө төч авч идэл яг ялах гэж байгаа тулаанд ялах гээд байждаг юм уу яг тулаанд ялах гал байжсэн чи Фрдинанд хөлндор хүний хин нэгнийхэн шийдсэн улаан сарнаа байж таар тэгээ нөгөө амар төчгэн дуртай болохоор нөгөө Баттуур буулгаал манаа нөгөө тулаана өржилүүлэхээ боллоо гэд өөрөө дотороо хэлээ зохсчдаг ах тэгээ Баттуур нж байхдаа тэгээл тэг, амар ууралцсан олон нүднэр ингээл доромжлуулцсан чи шууд сэлмэй барайл сүүлчийн гаталтай икгээл Фрдинандын нүд рүү хараал ингээл гүнзгий амсгаа аваал яг гатах гэжсэн чи хүмүүс гин тойрол наа та тагаан таамаа барьтимэнт л тэгээ бухуй амийг өршөөж мөршөлт юм тэгэл манай омжиахда тэгээ үзэгчдийн хүсэлтээр бухийг амьд үлдээгээл нэргэж хараад алхачт. Тэгээ нэргэж ханалаа алхсан чинь Нино тэндөөж тарал Нино талбар руу орч ирээ Фердинандиг тэмрээл араас нөгөө галтэрэгт Нинагийн тачаарагэд явуулсан найзууд нь орж ирэв л. Тэгэд ерөнхийдөө дуусах тал руу га. Нөгөө чинь юу яа гал? Нөгөө ачи ирсэн ачааны машинда жигэж яваал Нинагийнд очиол. Ерхэд Нинагийн аав мөнгөр болон бухнуудтай нэг ямаат олцдог. Нөгөө ямагын Нина хараад амар тэврэл, хайрыг мэдрүүлэл, хүний хайр халамжийг мэдрүүлэл. Тэгэд энэ хөөрхөн кино маань дуусна. Тэгээ бичлэг дуус л үтсэн та бүхэндээ маш их баярлалаа. За тэгээд энэ киног тайлбарлахад би юу ч ямар ч нэг өмнө зүгээр скрипт ингээвч бичээд яддаг гэсэн. А одоо болохоор зүгээр өөрөө бэлдсэн бичлэгээ харж агаад юм орчуулга хийсэн болохоор орчуулга нь дуу ор ор уулга хийсэн болохоор. Эхний удаад алдсан онс юм байж магадгүй тэгээд ямар ч са 58 минут тэний хүн шиг ганцаар яриа суудсан байна. Дараа уулзлаа. Төр баяртай.